Батан кин цэцэрлэг төрөлдөндө 4.8 га талбайд барьхаар боллоо. За шинжлэх ухаан тулгуурласан төрийн бодлоготой байж улс орон хөгжнө гэж засгийн газар үзэж байгаа. 2021 онд Монгол улсад орчин цагийн шинжлэх ухааны байгууллага үүсэн байгуулагдсны 100 жилийн ой, ардын ёсгын 100 жилийн ой тохино. За тэгшэн босгон дээр түүхэн том бүтээн байгуулалтыг эхлүүлж энэ ажилд нийтдээ 94 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр болсон байна. 99 жилийн түүхтэй Монгол улсын шинжлэх ухааны салбарт сүүлийн 60 жилийн дараа анх удаагаа томоохон хэмжээний бүтээн байгуулалтын ажил хийж байна. Үндсэндээ шинжлэх ухааны салбарын хувьд 1921 онд судар бичгийн хүрээлэн, 1961 онд шинжлэх ухааны актын байгуулагдсны дараа орох түүхэн үйл явдлаа гэж салбарынхан үзэлж байна юм. Гурван том лаборатори байна. Бүх лабораториудаа энэ чинь авчирна. Бүх хүрээлэнгүүд нэг дор ажиллана. Харилцан хамааралтай. Кадастр гэж үздэг чинь энэ. Нэг дороо. Ингэж чадвал Монголын шинжилгээ хөгжнө. Нэгдсэн зохион байгуулах, нэгдсэн удирдлагаар хангагдана. Харилцан хамааралтай ажиллана. Дэвшил гарна, үр бүтээл гарна гэж ингэж бодож байгаа. Энэ бол шинжилгээ хөгжүүлж байгаа том өөрчлөлт шүү. 2020-2024 онд хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт шинжилгээ ухааны судалгаа хөгжүүлэлтийн одоогийн төвшинг ахиулна. Үр дүнг нэмэгдүүлнэ. Улс орны хөгжлийг хурдсахад шинжилгээ ухааны үр өгөөж, ач холбогдлыг дээшлүүлнэ гэсэн. Үүнээс гадна судлаачдын судалгааны ажил, инновацийн үйл ажиллагааг дэмжинэ. Гарааны компаниудыг олноор бий болгох зорилгоор энэхүү бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлээд байгаа юм а. 21 онд судар бичгийн хүрээлэн байгуулсан энэ үйл явдлын 100 жилийг бид нэр хэлж тэмдэглэнэ. Тэгэхээр 100 жилийн дараа энэ үйл явдал ямар тодорхой харагдчихэ тийм ээ. Энэ өнөөдрийн бүтээн байгуулалт түүний үр дүн бол 100 жилийн дараа хүмүүсийн өмнөх сайттай цог бас ингэж л тод харагдана гэж бодож байгаа. Монгол улсын оюуны потенциалыг үндсэндээ нэг томоохон зохицуулын хэмжээнд төвлөрүүлэн нэгтгээд чадахын үр өгөөжтэй ашиглах боломжоо бүрдүүлчихэж байгаа юм чинь одоо 10 жил, 20 жил, 100 жилийн дараа бол энэ үйл явдлын үндэс нь улс орны хөгжлийн хөгжилд гарсан акс дэвшлээр тодорхойлогдож хүн болгоны амьдралын одоо баталгаа болсон ийм л бодит байдлаар түүхэнд бичижүүлдэх байхаа гэж найдаж байгаа. Зохицуулбарын байрлалд олон улсын стандартад нийцсэн нээлттэй самбар дундын нэгдсэн төрөлцсөн лабораториуд, жишиг үйлдвэрийн цехүүд, номын сан, спорт зал, олдвар, дээж хадгалах агуулга, палеонтолог, археолог болон одоорын судлалын музей зэргийг байгуулах юм. Шинжлэх ухааны харьяа хүрээлэнгүүд болон бусад ихтэй зургуулууд, эрдэм шинжилгээний байгууллагуудын 3300 орчим эрдэмтэн судлаачид албан хаагчд ажиллах хүчин чадалтай шинжлэх ухаан технологи, инновац танин мэдхүйн төв болно гэдгээрээ энэ хөтөв онцлогтой юм. Монгол Улсын Ерөнхий сайд дэлхийн болон Монголын багш нарын байрны өдрийг өгтөн боловсролын салбарын